Яаж призний байна л гэсэн чинь нойдроо давлаа гэж байна шүү. Рач нь бол юу юм бэ те? За энэ ч тэгэд шорон гэсэн чи юу вэ? Баар болц өвч. Ер нь бол яг ингэ шорон өрөөнд байсан юм байна те. Тэгэл яг тойрол ингээд яг шоронгийн цохон байгуултал байна л та. Хаалга дурган хүртэл яг шоронгийн хаалга дурган байна л. Тослооч тослооч. Энэ хаалга дурганд ингээд энд хоригднууд их бас л. Амаа яж шүү те. Хаашаа шарсан ус. Тол баар болгоод. Одоо баар болгоод. Үлдсгэ хөтөндө байхгүй юм шүү шээ.